дэлхийн Нобелийн брэнд болох Optimum Nutrition-ы орг амино PCA-гийн албан ёсны борлуулагч Energy Shop. Сая сүүлийн дасгал дээр юм хэд давтцсан бэ? Сүүлийн дасгал дээр ч мөлий олон давтцсан шүү. Тэдээс хэдрүү ингээд доош байгаа юм. Тэгээ ерөнхийдөө бол бүр эхнээсээ болохоор нөгөө 10-аас эхэлсэн, 40-оос эхэлсэн тий. 40-оос хавуулаад 110 хүртэл дандаа нөгөө 30-таа тоо давтсан баха. Тэгээд 110 хүргээд 110-аас 10, 8, 6 тэгээд юу лээ? 18 50 юм байна. 50 гээд доошо болгоод тавцсан. 18 гэвэл 68 гэсэн үү? Аа. Ерөнхий юм. Юу лээ? 68. Тийм байна. 68 давцсны дараа юм ямар мэдрэмж төрж байна? Шууд хөл мэдэг алдсан шүү дээ. Тэгээ ерөнхий суул хэвчээ. Ингэж давцсны дараа бол одоо эхтэн хүмүүс ингэж давцсны дараа ухаалаж унах та. Эхтэн хүмүүсийн одоо бүхэлдээ онцлог арай өөр ахш юм тийм. Ер нь бол эмэгтэйчүүд айгүй төсвөрттэй шүү дээ. Гэхдээ эрэгтэй хүмүүс бас нөгөө арайч ухаалдаж байгаа юмахгүй хаа. Ер нь бол зөвхөн хувь хүний төсвөр хэрэг бэлтгэл чанартай хэдгээс шалтгаалах. Тийм. Гэхдээ ер нь бол эмэгтэйч бол төсвөрттэй л дээ. Тийм. Ерөнхийдөө өдөр болгоны бэлтгэл иймэрхүү л дандаа нэг алаантай. Одоо ингээд төлөвлөлтэй хоол хүнс одоо юу идэж байна? Хоол хүнс ер нь бол нэмэлтээр В уурга уудаг, БСЭ уудаг. Аа тэгээд нэг яг үнсэн хоолоо бол яг нөгөө тухайн цаг цагаар багаар болоо да идэж нөгөө тухайн тухайн үед нь булчин гад нэг чинь. Ер нь хэдэн грамм нүүрс, хэдэн грамм уурга, хэдэн грамм өгдөс иддэг вэ? Миний хувьд тоо. За миний хувьд бол ер нь бол яг л нөгөө авах ёстой нормороо килограмм жиндээ тохируулаад уурга нүүрс уцаа тооцоод авдаг. Ер нь бол уурга бол 2 грамаар килограмм хэмжээндээ тооцоол. Тэрийг өдрийн 5-6 тэнцүү хуваагаал. Тэгээ уурга найруулж авах юм бол мэдээж давхар нөгөө үнсэн хоолноос мах нэмж авахгүйгээр зөрүүлж авдаг баг. Тэр одоо спорт нэмэлт хийхээс юм өдөр хэдийг уурдаг гэсэн юм. Одоо өдөр V уургийг хийсэн юм тий. Та V уургийг бол дээдлэн нэг 3 удаа л ууш. Нэг удаагийн халбандаа мэдээж нөгөө нэг удаагийн чинь уургийн багтаагаад тооцоод өгсөн байгаа учраас тэгээ бусдад нь болохоор үнсэн хоолоор яахал төжлүүлэл авчдаг гэсэн үг. Нүүрс уса бол ерөөсө килограмм жингээ 4 юунд 4 төржүүлэл тэгэл калори тооцоол авчдаг. Тэгээ ер нь бисе яг ийм нөгөө хүнд бэлтгэлтэй үед бисе идэлхүү айгүй хэрэгэлдэг. Тэгээ би сайн таахт ядрал бол гайгүй. Тийм байна. Бага 25-аар оруулаад тэгээ тайцсаж байгаа. Ажилт хүмүүс айн шиг. Thank you.
Миний одоо энэ хийдэх тасал бай. Аа, 1 2 3 дүгдүгдгэл юм биш үү? 4 А за одоо энэний дараа нэг тасал хийгээл. 5 тасал хийгээл юм бол. Тий, 5 тасал хийгээл. Одоо энэ хийж явах хэрэгтэй анхаарч үзэл татчихна. Энэ 25-ын гэнтилэр 25-аар орж ин тоо. Анхаарч үзэл юм. Өгсгөө чангалах хэрэгтэй дээрээ аваад чагаа. Яах вэ? Чангалж бүр хавчиж өгөх хэрэгтэй. Одоо яг нуруу өгсг хоёроо. Энд дээр бүр айгүй сайн. Мэ. Хатууруулж өгөх хэрэгтэй байхгүй юу? Аа, нуруугаа сайн барьж өгөх хэрэгтэй. Тэгвэл хүүхдүүд тэгдэж штэ одоо аа, залуучууд юм эсвэл би юм бак хүүхэн дургуу. Аа. Эсвэл би юм бакрмааргүй байна. Би танарт хэлээ, та нар бакрах гэж чадахгүй. Ингиж бэлтгэл хийх бол тийм амархан биш байхгүй юу? Хөөе, үнэхээр ингиж бэлтгэл хийгээ бакрад гараад ирэх юм бол би тухтай. Нэрш хөдөлмөс хүн таа. Тийм биз дааша. Би зүгээр хар зогсчих ядарч шээ. Хийж байгаа хүмүүс яаж ядарч байгаа болоо та. Гахаа л энэ. Өдөр миний шавнар бол одоо яг миний хувьд бол миний бахархал. Аа, би эдрийг яаж ясна янгиж болсон нь олсон янгиж үлдэж байгаа би бол тэр сэтгэлээр ойлгодог. Яг л би энэ амьдралыг би өөрөө биеэрээ тууцсан болохоор л эдэрт үзэж. Хөөе, ер нь гизэндээ 6 болчихтой байж ш. Хүний гизэн 6 болчих гарах гэж ярьдаг байхгүй. Тэгж би бас боддтой. Аа, би бас эрэгтэй шинэртэй хайртай манай Дэмбанууд аагийн намайг маш их баярлуулж байгаа. Нэг сэрэлтийн багш шиг шаммав гэдэг надад хэш. Гэтэл би нартай хайртай. Яг эдгэр шиг бэлтгэл хийгээ гараад ирдэг хүн бол үнэхээр надтай байсан тий. Аа, ер нь эмэгтэй хүмүүс ер нь өвдөө ер нь яаж хөгжүүлэх хэрэгтэй вэ? Юу гэж энэ талаар энэ одоо чиний бодол үзлэлийг сонсмоор байна л даа. За, юу юмний төрөнд өгцөг хөгжүүлэхийн тулд заавалчгүй аа, гой өгцөг давхар ордог. Аа, дангаараа өгцөг бол эзэч ажилтгүй. Заавалчгүй өгцөгний уртл эсвэл өгцөгний артл ажиллаж байдаг. Аа, тэгтээ та яг аль хэсгээ илүү хөгжүүлээд аль хэсгээ илүү гой болгох маань байгаа. Яг тухайн тэр тасгалаа маш сайнэр хийх бол хэрэгтэй болов уу гэж бодож байна. Ямч гсэн бүсгчтэй амжилт хүсье. Баярлалаа. Эмэгтэйчүүд, охид бүсгчүүдийн ер нь бол жимд явдаг ганцхан шалтгаан нь бол ер нь одоо өвдөгний булчингаа хөгжүүлэх гэж хичээдгээ. За, энэ тал дээр ер нь ямар зөвлөгөө өгөх вэ охид бүсгчүүдтэй? За, ямар ч гэсэн одоо тухайн өвдөгний дасгалыг ямар ч дасгал байдаа заавал олон дасгал гэхгүйгээр нэг дасгал ч гэсэн айгүй сайн хийгээд нүдэж явах юм бол нэг ч дасгал нэг гэхгүй ер нь өвцгийг хөгжүүлж чаддаг байгаа. Гэхдээ ер нь бол өвцгний олон дасгал хийх тусмаа өвцгний дээд доод те янз бүрийн олон талаас нь илүү сайн хөгжүүлж болно. Гэхдээ ер нь заавалчгүй олон дасгал хийгээд ч юм уу ганцхан дасгал хийгээд хахаар үр дүнгүй байна ч гэнүү юм уу альсгүй тийм нөгөө буруу ташаалгалт ойлголт байж байгаа. Гэхдээ ямар ч дасгал хийж байгаа тохиолдолд үр дүнгээ заавал өгдөг. Тэгээд гол нь тууштай байх хэрэгтэй. А, өгцгөн дээр бас нэг анхаарах зүйл нь болохоор одоо бүр нөгөө өгцөггүй нэг хавтгаа гэж ярьдэн штэ, тийм ээ. Өгцөггүй махгүй одоо бүр байхгүйгээс бий болгох гэж байгаа тийм нөхцөлд бол ер нь хавтгаа тийм мах муутай өгцгийг бол хөгжүүлэхэд ерөнхийдөө цаг хугацаа жоохон урт байдаг боловч ямар ч өгцөг хөгжинэ. Тэгээ өгцгөндөө нөгөө өөхөн ч хамаагүй махтай тий өгцөг
сайтай байх юм бол бүр илүү хурдтай хөгжиж өгдөг байгаа. Тэгээд мэдээж хэрэг нөгөө хөлний дасгал хөлтөгөө хамт үгзэг сайн хөгждөг учраас ганцхан үгзгийг дангаар нь хийнэ гэсэн асуудал ер нь байхгүй. Тийм учраас нөгөө хөлн дээр тулгуурлаж хөлтөгөө хамт үгзгийг явж ийж үгзэг ер нь маш сайн хөгждөг байгаа. Парти клубыг үзэж байгаа найзуудаа баярлалаа. Тэгээд бидний бэлтгэл хийдэг зүгээр энгийн нэг өдөр байлаа. Зүгээр урмын бас гоё комментүүд хайрлаараа тий. Айлсах нэгэндээ урам мөгжөөл маш сайн гэж би хэлмэр л юм да. За тэгээд та бүхэнд ажилт нь амжилт хүсье. Яг ингэж бэлтгэл хийж чадах юм бол түрээ дээр. Амжилт гэдэг гарахны лохнос ирдэггүй. Ардалаасаа гарч үтэн нэрэдэг мэдхгүй. Ашгил гарч байна бүх хүн нисэхгүй. Оргил нь гарлаа ван богн зогсож дэлхгүй дэлхгүй. Зогсохгүй, зогсохгүй, зогсохгүй. Yeah. Rolex шиг дэрэд өмэн зогсохгүй. Утаа нэг байрандаа тогсохгүй. Ург шагаа давсан хитэ зогсохгүй. Зогсохгүй, зогсохгүй, зогсохгүй. Rolex шиг дэрэд өмэн зогсохгүй. Утаа нэг байрандаа тогсохгүй. Ург шагаа давсан хитэ зогсохгүй. Танар бол ажилгүй бэстаггүй түтүбэр муулахаас өөрөө мэд чадахгүй. Үнэндээ уандэ хийсэн муусна гэж жижиг гөлөг мэд дургтаа гарахгүй. Дарах хүн байжаасаа одоо бол зайл. Хуцалгүй намагсаа сангаагаа тайл. Зогсохгүй урагшаа өргөл рүү дайр. Одооноос алсуудын хэлчиг би тайрна. Танар байхгүй бол хинч миний дайсан болох юм бэ. Чи номхон байв миний салавч ам чинь юу гэж томсох юм бэ. Хэрвээ би байхгүй бол хувь заяандаа чи юу гэж гомдох юм бэ. Хэрвээ би байхгүй бол жижиг чинь юугээ сонсож дорох юм бэ. Би нонда салруу дигцэлээ. Шик шик. Би хотла шаасан шүд рүү нэгцэлээ. Шик шик. Зарим нь байж нэг юм динэт нэм. Зарим нь байж. Би бод үдгээ бэлдээд бүгдийг нүлээж. Цаг хугацаа бол миний найз. Цагийн найзууд бүгд зайл. Шару түмэ дархан гэг. Намаг дүүхүү дийлэн нэхийн хайр. Дайснуудаа чи зүгээр дайр. Энэ бол тэдэн дүгэх хайр. Орг, Амино, PC-гийн албан ёсны борлуулагч, Energy Shop.